За, сайн байцгаана уу? Өнөөдөр ээжийн дээр ирсэн. Бид тийшээгээ Буддын сүм явах гээд байж байна. Тэ. Сайн уу? За, замдаа гарлаа. Хүү, энэ бараг 30 сая биш. 30 сая бид нар зузаантай зам тавьж штэ, хүмүүс зан чинь аа. Йоо, яаж тавиад байгаа юм бэ? Яаж тавиад байгаа, яаж амьдраад байгаа. Жоохон юу онцгой болчлоо тий гадаа. За, арай аймар урдаас. Өнцгөө болохгүй байна. Аа, за. Хайгаад байна. Аймар нууцлаг сүмтэй газар байт юм шүү. Тэр бас ингээд жоохон нэг төгөрдөг газар руу явдаг. Энэ ч юм уу. Энэ юм шүү. Тийм. За, нэг ийм Энэ тэгээд угаасаа нэг Буддын сүм байгаа даа. Юу? Тэр энэ харахад ер нь ойлгомжтой байгаа. Аймар их байна. Аа, энэ нам тахилууд нөө. Ингээд заасан. Тийм ээ тий. Тулгаах таа. Аа, тэр. Аа, тулгаах. Тэр бай. Тэр яг тэн дээр Оо, тэр биш, тийм шүү дээ. Гоё юм. А, энд нэг дэлгүүр өгдөг гэсэн шүү дээ. Энэ шүү дээ. Тэр өөрт нэг Оо, энд хараач. Оо. За, нэг юм. Яаж арчих юм? Ингэж авчих юм шүү. Нэг өсөх. За, энэ богоны хажууд ирсэн. Яасан, зүгээр арай. Аа. Сайн царайлсан байх юм. Ийм суварга байна штэ. Минийхэн. Орж болд юм уу? Оо, болд юм шүү дээ. Батлаа тайлж орж шүү дээ. Тайлчихлаа. Энэ тайлж шүү дээ. Аа. Мартчих. Батлаа тайлаад орж шүү дээ. Оо, ямар сүртэй. Мартчих. За, ар. Мэдэхгүй. Минийхэн асаах юм уу? Үгүй гэнэ. Тэр шиж. Энэ дээр бас ингээ хүмүүс мөнгө тавьчихсан юм шиг тардаа. Бах, энэ дээр мөнгө тавивал яад юм? Баранд нь мөнгө тавивал яад юм? Мөнгөтэй болт юм уу? Мөнгө тавивал. Хувийн өөрөнд шиг. Харин биш, нөгөө тал нь бас тавьсан юм шүү дээ. За, энэ арслан дээр нь мөнгө тавих нь ямар учиртай юм бэ? Мэддэг хүмүүс хэлээд өгөөрэй гэхгүй. Юу гэж яриад байна? 100 сайхан ирвэл гоё юм байна да. Энэ бороо ороо жоохон жоохон. Тиймэрхүү. Гэхдээ гоё юм аа. Тэр гоё юм. Тэр бас тэр бас тайван байгаа тусам юм байна. Яг энд ирсэн чинь бороо ороод ах юм. Тэргүүлээ да. Ийм аймар том хүрдэг шүү дээ. Эргүүл юм яг. Бариад эргүүл. Эргүүл гэж өөрөө хамт эрг нанаа. Ингээд дагаад эргэж бай миний хүүхдээ.. Гайгүй ийцэн биз те цагаан. За би ч гэсэн бас хүрд эргүүлье да. Хүрд мөрд эргүүлсэн шигээ. Яа, үс мэс бүсгсээд ямар аймар болчих. Яаж юм? Угаасаа тийм үү? Гоё л юм биш те. Нэг юм гоё сэтгэл санаа гоё болчих чинь үгүй юу? Аа? Сэтгэл санаа гоё болж чинь үгүй юу? Гоё санагдчих ямар тач. Манай чинь зүгээр ёо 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 ингээд Гадаа гоё бороо хамаагүй явнаа. Гадаа гоё харан зорж ирсэн чи өөр яхаа яа тэнгэр ангааж таарам болоод яхаа гоё юм. Гоё юм. Өөрөө зорж ирсэн юм чи. За тэгвэл дулаахаар ахиад нэг авчиръя да ичигээ. За яа. Юм болохоор за яа. Ирцгээе. Сүү өргөе гэсэн чи хаанаа өргөх вэ? Одоо эндээс ингээл өргөөч хийж хамаагүй шүү дээ. Тийм шүү дээ. Халбаа авчирсан юм уу та? Толгойгоо боч та. Ямар ч хэсгүй. 500 г сүү авчирсан шүү дээ. Ээж наа сүү аваад ирээрэй гэхлээр би нэг юм том нэг Төмөн өргөж шүү дээ. Та гурав ч сүү өргөх. Ээ хүслээ. Та хоёр ч гэсэн өргөхгүй юу? Тэгээд Халбага авчираагүй юм уу та? Өө халбага урцсан. Юу яач. Тэгээ саваар ингээд ингээд Daarад нараа. Биш шүү дээ. Энэ угаасаа миний гар. Юусоо таарсан биз дээ чинь хөлтлөө. Би нэг хүзэн чи гараа хөрж үзээд байгаа юм. За эмээ яаж сүү өргөх чинь хар зэ чи. Чи юм эмээ чи сүү өргөж байгааг харсан маараа. Эмээ чи сүү ингэж өргөж чинь. Юм хэлж байгаа юм ээжээ. Энэ сүү өргөнө гэсэн чи ээжээ яац юм бэ бүр өөр дээр бүр байдгаар нь ялаа хийсэн биш өөр би хийлээ. Бурхан тэнгисээр таа болохоор бүр өөр л явцсан шүү дээ. Аль би ярьчих. Салхитай болохоор бүр өөр байдгаар нь ялаа хийсэн шүү дээ өөр л. Баярлалаа. Туслах юм. Тайлах биш. Биш авч үзэл. Онгоцын чинь ямар юм байх вэ? Болохоор яа болж Энд ингээд лаанууд бас байдаг юм байна. Аваад энэ дээр хандив ингээ хийгээд аваад орчиж үлдээ. И ямар аймар сонсогдсон. Энэ талаар ингээд тойроод гараад байгаа заа. Ямар ч хүн байхгүй амьдралтай болно чи. Лам нарын хуурдаг газар нэг. Сандлууд. Аймар том бомбор шиг. Ийшээ жараа явуулт юм шүү. Бүр том том юм бүр явж байгаа шүү. Та очор энэ тэртэй шүү дээ. Вау. Яг луу хийхээс биз дээ. Вау. Гоё харагддаг юм байсан.. Юу ямар хөөрхөн юм одоо хараа. За. Энэ бас шүү дээ. Гоё гоё ороолт нь бас юм шүү дээ, тий. Полен юм уу? Дандаа янз янзын гоё браслет тусан тийм шүү дээ. Зүлтнүүд. Буулчнууд. Юм нана. Alors ça dépend. Pour certains maîtres comme le Valentin Pâques, qui enseigne en anglais, donc c'est traduit en français évidemment, et sinon Drupon Lhamo enseigne en tibétain, et donc c'est traduit en français. Ouais, ils ont quitté. Bon, ça y est, t'as quelqu'un là? Ok. Ben, moi, je fais là-bas. Яасан гоё юм байна аа. Ямар юм бэ? Гоё юм байна уу? Энэ хурд мэт. Энэ юу юм бэ? Оо, энэ хүрд идэм юм гоё юм. Нэр хөөрхөн тий. Тийм биш дээ хөөрхөн. Энэ ч та хөөрхөн юм бэ. 170. Миний хард ингэж эргүүлдэг яа юм бэ? Ингэж эргүүлэх юм шиг ингэж. Аа. Эргүүлнэ дээ тэр юм. Ямар ч тэр эргүүлэх юм. Хөөр хөөр юм байт юм тий. Ээж чанаа. Аа, ээж тэнд ч тайлаа. Энэ юу? Сайн эргүүлдэг чи юм шүү. А, ирэхгүй юм шүү. Ирэх юм уу? А, ирэх юм шүү. Oui, c'est ça. Яасан. Зүгээр. Гоё юм байна. Энэ юу юм бэ? Энэ дахиад хүрд биш нэрээ. Зүйлтнүүд юм шүү тий. За, хөдөлгөхөөсөө өмнө сайхан сүдээ цай уучхаад. Оо, шураа идчихээд байна. Тэгээд л хөдлөн дээ тий. Буцаад. Мөгчмний хуушур идэхгүй мүү? Идэж байна. А, идчих юм уу? Гадаа бор ороод байгаа болохоор тэгээд машин дотроо духалж байгаа л уучхаад л явна да. Хуушур нь яасан гэсэн бэ? Хүрж амжаагүй гэсэн үг үү? Хүрсэн мэн. Бага зэрэг хүрсэн байхаа арайч таас тий. 2 цаг явлаа ш би. Уул нь гоё юм байна тий ээж. Гоё газар байна. Гоё газар. Анх удаа ирж гоё л газар юм байна. Би хоёр дахь ирж байна. Аа, манай ах ч бас хоёр дахь ирцээ. Бас санаад байна урдныхаа ирснийг. Хэдэн жилийн өмнө ирсэн гэлээ? 13. Хүү, 13 жилийн өмнө ирсэн. Би ч юм бол харин нэг тэгж яг нэг хайж маж байгаа болохоор юм. Тэгээд одоо сая сүүлд талаар нь ээж ирмээр юм гэхлээр нь л хайсан чинь гараал ирсэн шүү дээ. Ийм газар нэг холгүй байдаг юм байна. <laughs> Дараагийн удаа яг утсаар лавлжаад бүр яг ном хурахт нь ирүүл ирэх юм тий. Тий. I still pausing words that I know backwards.